Миний хүү, яагаад байгаа юм чи? Аа? Чи хоол идчихлээ, би зүгээр үү, миний хүү? Аа? Үгүй. Яагаад идэхгүй байгаа юм? Хүүхдтэй муудалцсан юм уу? Үгүй. Ээж нь чамд ингээ гараа гаргаа хоол хийж өгч байсан, чи ямар сонин юм бэ? Ма ичилтэй юм аа. За, ичих. Үгүй, за. Ээ. Яасан өөдгүй юм бэ чи? За, миний хүү, ичих за. Тхүү. Үгүй. Чи яах гэдэг юм бэ чи, идчихэлдээ чи? Ерөөсөө хоол идэхгүй юм. Хаашийн? Үгүй, би идэхгүй за. Яагаад идэхгүй байгаа? Үгүй. Сонин юм аа. Зүгээр чи хүүхдтэй хэлэлтэй. Хоол идэхгүй. Сонин юм аа. Ингээл өвчин болсон шүү дээ чи. Цгүй. Чи юу гэж хэлж вэ? Юу гэж хэлж вэ? Будаа идэхээ боожигон томорд юм аа гэж хэлээ. Чи нэ багадаа будаа идэхгүй юу хийсэн юм чи? Чи будаа идэхгүй байсан чи. Будаа идэхгүй балай юм чи яасан? Чи.